Төрийн шагналт ардын уран зохиолж, сэнгийн эрдэнийн зохиол, малын хөлийн тоос. Найн сар дундаа орж ногооны үзүүр үл мэдгэхэн мод ширж, хөх нөмн тэнгэр газраас улам холдсон мэт уужимхан нэлийж салих сэрүүхэн үлэх болжээ. Байгаль ертөнцийн хишиг бүрдэж малчин ардын гэр хотлоор эдээ цагаа дэлгэрсэн энэ сайхан улирлын нэгэн сайхан өглөө билээ. Өмнө улсын бэл улаан шаргал элсэн манхантай, өмөр улсын бэл уняард ногоон дэнчтэй. Хангай голыг цааглсан алдарт сууд, боргочингийн хөндийн уужимдах борхон гэрийн эзэгтэй, учиргам насны өндөр бор бүсгүй, намхан зуухан дээрх тостааврлсан ширмэн тогооноос хуруу зузаан өрөм хаман авч, шар модон тавгт байгаа алгын чинээ хоёр цагаан хурууд дээр ижилхэн хувааж тавив. Хоймрын орон дээр хурган дээлний доороос нэг нь сайртай борхолоо, нөгөөтгөн цээжин бие ил гарган унтаж байгаа балчир хоёр хүүдээ хувь тавьж байгаа нь энэ. Гэрийн зүүн хаяанд хямдхан бүтээлгээр цэвэрхэн зассан эзэгтэй ор, түүнээс доохон эцэг өвгдийн утаа дэргэнэг, баруун хаяанд нь ирээн авдар, түүнээс доохон эмээл хазаар хувин сав тэргүүтэн бай. Гэрийн эзэгтэй сайлын хувин авч гадгаш гарахад өглөөний сайл хүлээсэн үнэ тугал мөөрлдөн ухтуу. Зүүн нуурын галуу нугас нарнаар нарийн ганганалдж, хүмүүл тааныйн тааламж түнрээр агаар салхи анхилж, хүмбэл сайтай саахал тайлын их баг гэр, тэрэг тэмээ хонимал хүлэн авахчин хүнгнэх дуу. Энэ бүхэн өөрийн дороо буурайг сануулах мэт болно. Ийхүү бүсгүй сэтгэл догдолсон нь сүүлийн хэдэн өдөр нэгэн үцэрлийг хүлээснэх билээ. Найртай тансаг 8 сарын ихэн үеэр баруунаас хүрэлцэн ирэх туурчдын манлайд учиралт хүн нь уух ёстой байлаа. Тэгээд өнгөрсөн хэдэн өдөр боргочингийн хөндөй, урдуулын ар, хойтуулын ингэрийг туж харуулцсаар байв. Энэ удаач гэрээс гарангууд мөрөөдөлт зүгийн ингэр дэнжийг ажиглатал хэдэн суур хонь үхэр цайрын багширч туурчдын гэр майхан ундуу сундуй үзэгдэв. Энэ бүхний харангууд бүсгүй хатар дээрх тарлан сэвх хүртэл туяарн шингэрж уйтгарлаг бодлого сүрэнгүй нүд нь энэ өглөөний тэнгэр мэт мишилцэн цэлмэв. Тийм гүүхэгээрээ явж хідэн үнээгэн хагас дутуусаагаад хүүхдийнхээ нүур гарыг угааж цэвэр хувц сөмсгөөд гэр бараагаан янзаж эдээ будаагаан зэхэд гарх орох тоолондоо туурчдын буусан дүг ширтэн харан байтал үдийн алдад тэндээс наашиж яваа хөдөлгөө морьтой хүн үзэгдэв. Бүсгүй хоёр хүүгээ гадуур тоглож гэж гаргаад гэрийнхэн хаяг сөхөж ханы нүдээр зам ширтэж байв. Утсангүй ижилхэн хул морьтой хурц ногоон өнгийн дээлээ сугалдаргалж цагаан цамцны ханцүг шамалсан хүн гарч ирэхэд балбар мөн болохыг даруй таньж нэг мэтхнээ ухтаж гарсан байв. Балбар уяан дээр тайвхан бууж хоёр заглаан уяа хойш урагшаа холыг харж хоолоо засаад ногоон сайртай ээтэн гутлааран нунтаг хөг шороон дээр хол хол мөр гаргасаар хурч ирээд, "За чанцаал сайн зусаж байна уу?" гэж намрын шимшилт хурсан хөдөр хүрэн царайндаа дөвшин нэмцэглэл тодруулж дөшин цагаан шүдэ яралцуулан урт аяны нарыг шингээж салхийг сэрсэн хөрөн ягаан цээж ханхалцуулан зогсов. Чанцал сэтгэлийг булаасан сайхан эрийн жавхлангийн өмнө биш үрхэх баясцах хослон байж бүсгүйн зангаар гэрэвшингүй харж, сайн явж байна уу? Туурын мал үзэгдэхээр нь чамаг ирсэн байх гэж бодсон юм" гэв. Хүлээсэн хүн хүрэлцэн ирсэн учиралт өдрийн баяраар би сэтгэл хөнгөрч хурдан шалмаг хоолунд хийч зочлонгууд авдраасаа галуун хүзүүд гаргаж шимийн арих аяглахад балбар хамрынхан самсаг сартал зуулан урд завжаараан савируулан залгилаад гарынхан алгаар амаа арчиж тамшаалан,
Энэ жил ажил явдал ургаштай. Өвгөн нь аймгийн туурчдын зөвлөгөөнд оролцох яггүй үүрэг авсан. Сайш алгана гэдэг чи санааных биш зүтгэлих юм шив дээ. Энэ жил хэдэн үе өдмөр маань овоо таргалж явна. Хотынхны ходоодыг өөхөр таглаад муу хар төрөвчөө хөдлөмрийнхэн хөлсөөр мялаалгаад буцдах хэрэг. Зам үлзийтэй ажил ургаштай байдаг нь аавын хүүгийн ад шоу мөн биз дээ. 5 жил мал дуухтаа гажуу буруу явсангүй. Ухтаж золгоод үдэж мордуулдаг чам шиг хүнтэй байхаар дотор уужим явах юм гэж шилбэлцэн суув. Хэдхэн тагш арх уусанд нүүр нь хөлс дааварлан нүд нь маналцаад ирлээ. Чанцлын өсөх насны өмсгөл болох хөх дурд нь тэрлэг өндөр гойлог биеийн айсыг тодруулан хилэн хар үснээс нь танил үнэр анхлах мэт санагдж урсгал хар нүдний харц эр хүний элдв авирыг хөлдсөн өнгөрүүлэх шинжтэй чулам хайрын харц суусан балбар. Чанцал минь өвгөн чинь малын хөлийн тоосонд ганцаараа явсаа насыг баралтай биш те. Хань гүүхүнд харанхуй хорвоо гэгээтэй нартай болгох хүн тэр болгон яаж дайрлах аж та. Тийм үү дээ чанцал. Гэхэд чанцал баахан тулгамдаж. Тийм ээ. Тэр хүн чинь гэтэл. Тэр хүн чинь чи шүү дээ. Гэд балбар агтгын инээсээр босож ирээд чанцлын гараас шүүрэн авч тэрхийг завдсан. Яах нь вэ? Хүүхдүүд ирлээ. Гэд бол төсрийн зайлв. Балбар тэсэж ядан инээсээр орлуу нь очиж толгоог нь салаавчлан хөвтгэд ханхар цээж нь овлзон байлаа. Хоёр хүү ээжийн орон дээр сунаатлан хөвтөж байгаа танихгүй ахаас эмээ хатавчны дэргэд бивэйдэн алтан зогсов. Балбар өндийж арсугнаас савхин төрөвчөө тэмтрэн аваад хоёр улаан аравт гаргаж чанцаал саагалт чинь ааган тэвэрэ байз миний хоёр хүн аашир энүүгээр чихэр авчид гэхэд амтат энүүгэнд өрхлөгдсөн хоёр хүү шүлсэн залгиж алгаан тоссоор хурч ирээд тус тусын хувийг авангууд уралдан гарч одов. Балбар дахин галун хүзүүд шавхаад чанцлыг оройн сайланд гарсан хойгуур хувц хунраан тайчиж ор дэвсгэрийн тавтая эзгэнжээ. Маргааш өглөө нь чанцлын хийж өгсөн бантан гэдэж бас нэг галун хүзүүд танилгоод мордохтоо. Чанцаал маргааш манад дашин чилэнгийн хэдин юм ирнэ. Газар газрынхантай гар барьж ганцхан нийлэх нь юу нь муу байх вэ? Чи бид хоёрын холбоотойг мэддэгэл юм бэлээ. Ганц хүн айл болохгүй, ганц цочил гал болохгүй гэдэг. Чи заавал очоорой гэж. Чанцал өглөөний сайлыг сааж сүүгээ тушаагаад хоёр хүүгээ ундаж гэрээсээ бүү холдоорой гэж сайтар захаа. Хэдэн зуны наран донгосон торгон дээлэн өмсөж нэгдлийн адуунаас ногдсон хөгшин хүрнээ эмээлсэн мордов. Тийм туурчдын буусан зүг сажилуулан явахтаа шимийн архны эсгэлэн үнрээр амсгаалсан гүжирмэг ирэн хажууд өнгөрүүлсэн энэ шиний явдлыг санаж түүний хэлсэн амлсан нь үнэн болж хүлээсэн мөрөөдсөн амьдрал нь биелвэл хаач явсан болно. Хоёр муу хүүгээ хүний зэрэгтэй өсгөж сургуульд оруулж бусдын цагаан гэр хүлээн авахч шинэ хувцс тэр бүхэнд атаархаргүй төрсөн эс боловч эцэг гэх хүнтэй уруу дорой царайлахгүй хиймэртэй явхаар болговол хамаг хэрэг бүтхэн тэр. Намайг бодвол ухаантай чадалтай эр хүн уужим сэтгэл гаргаж хөөрхий хоёр үрийн зөв сайнаар хүмүүжүүлэх нь лав. Балбар бол хүүхдэд их элэгтэй хүү. Баг балчирхан амтд юунда дасаж чадах вдэ. Энэ насанда хүний сайныг олж ханилах хувь тавилантай явсан минь сая гүйцэлтэх нь энэ биш үү гэх зэргээр олныг бодож явлаа. Туврын хонимал суур суураараа багшран бэлчээрлж уулын энгэр динж дээрх туурчдын гэр майхан энд тэнд үзэгдэн голдуу майхан байх бөгөөд гэр гэвэл 2-3 зэрэг барьжээ. Туурчдын зүүн жигүүт байгаа хүндэн цагаан гэр бол балбарих мөн. Түүний дэргэд нөхөөст хар майхан бодвол нөгөө ташин чилэнгийнхний эмээлтэй морд байна. Чанцал гэрээс зайд өхөн бууж мориод тушаад баахан зүрхшсээр гэрт оров.
Нутгийн гурван харчуул ирсний нэг нь эрүү дамхочтой хижээл хүн. Түүний эрүү ханги нүүр сүхний цохлуур шиг дөрвөлжин, нүүр агуу мөртөө, нүд нь жартгар, нутг усандаа хүндгүй итгээд билээ. Хоёр дахь нь нэгдлийн туслах нягтлан бодогч залуу. Хүүхэн шинжин цэвэр царайтай бөгөөд нэртэй хэрүүлж зарахч хүн. Гурав дахь нь улсын заан цолтой хөх толгой химээх гончиг. Балбараас дутуугүй сайхан нэр бөгөөд мулгүй цөлх хүн. Балбартай хамт яваа туурчин бололтой нэг өвгөн байв. Түүний хувцс ядуу, царай зүс аян шиж гунцсан байдалтай ажээ. Чанцлын орж ирэхэд балбар хідүүл дөрвөн хамтын хоймрыг бүрхсэн хевсэн дээр ясан даалуу тажигнуулцсуулаа. Балбар чанцлын өдөөс найланхай нүдээр мишилдсэн. Оо, ашиггүй хүрээ дэрвөө. Эд эднүүс нутгийн чинь хүүхнэр хоньны гэж сарчвал наа гэж суулаа шүү дээ. Малын тоосон дарагдчихваа мань мэтэд иймэрхүү өдр олон тохиолдох биш. За, сугаргуй, хоньо төхөөрхүү дээ. Гэхэд ядрангуу царайтай өвгөн гадгаш гарч мөчийн дотор амжиулв. Чанцл хоньны гэж янзаж хажуугийн майханд тогоо дүүрэн мах чанаж авчирсан мань хэд танцуу шамлан уулцсан. Эрүү дамб хаяанаас нэг лонх хар ирэх авч ханцуу гаран жийрэглэн нэг зөгсөнд бөглөөн бүрдүсрэн эхний хундаг балбарт зориулагдав. Цохиулах ээлжээ хүлээж байгаа лонх гэрийн хаяанд жирийн хэвт хажээ. Хар ирэхэд хатгуулсан даалуучдын үг олширч өгөө авааны тухай маргалдаж эхлэхэд чанцал сэм гарч өвгний майханд оров. Өвгөнч бас архинаас хувь хүртсэн тул онгод нь бяцхан орж утаа дуртаг болсон нөхөөст хар майхныхан голд давшлан хүүхэ нааша суу. Бэ чамд санснаа хэлий. Бэлтэй чадалтай цагаан гэртэй чадлагууд ороо нь хар майхантай явдаг чинь яс шүү дээ. Энэнд хомдох юм алгаа. Малын тоосон дарагдлах гин. Чухам хэнэн дарагдж аваа бол тоо. Бэ бол улаан цур өр хүүхтэй нь тэж яах гэж хэдэн жил мал туулаа. Хаач гисэн хөдлөмөр хийхгүйгээр амьдрах биш. Сурсан дадснаа хийж амин дааж гисэн улс дааж гисэн зүтгэж явхаас өөр яах вэ? Мал туунаа гэдэг чинь ам орч ажил биш. Хавар эрт гараад л өвлийн ихээр гэрийн бараа харна. Ард үлдсэн хэдий хэн төлөө санаа зов. Өлсөх даарах өдрч тохиолдно. Гэлээж гисэн амьдрахын төлөө ариун цагаан хөдлөмөр хийж яваагаас хойш юун дантагтл ажирах вэ? Үннээр явбал үхэр тэргээр туулааг үүснэ гэдэг. Балбарт би жаахан гомдох болсон доо. Танил талтай, эр чадалтай дан эрдэж уурамч хуудуу явдалтай болж байгаа хүн. Хүн сайн явах тус маань үнэн ч болох ёстойсэн. Уурамгаар олдсон алдар нэр, алт мөнгө шунал төрүүлдэг нь ёс. Хүүхэ, балбарыг чи яадаг болсон гэж санана. Өөрийн л ажил бүтэж байвал бусдынх яач ч байсан хамаагүй. Нодны адилхан мал тууж гарсан. Намар хамгийн дөрөвөнд л тушаалаа. Тэгсэн чинь хамгийн туранхай мал тууж гараад хамгийн их таргалуулсан хүн балбар боллоо. Өвгөн ах чи натааж төө санаж амтны муу гүзэж яваагүй. Хайл хахуул авч улсын сан шовхроодог мань мэдээгч хохроодог явдал бай. Балбар эдэсний ганц хоёр юм илүү үчилж аваа чаад л тентхийн дарга даамалтай сүлбэлдэн дархан эрхээ дэлж худал хуурмаг баримт шагнал мөнгө аваад тэр бүүний сайн хүн болж явдаг нь тэр. Сүултэн бүр улсын малыг хольж хаяаган хатардаг болж юу. Юу гэсэн үг байх вэ та? Нодны зах дээр 5-6 шар зарсан. Энэ жил 10-20 хүргэх бололтой. Төрийн төлөө охтно гэж бодволч эсэмэтсэн болоод л явмаар бай. Гэчи жаахан бодолтой байх юм биш үү гэхээр чамд падгүй гэж уурлах юм. Бэ бол эцгээс нь өөрцгүй хүн шүү дээ. Хүүхэ, чи чинь балбарын танил юм биз дээ. Өнгөрсөн намар хотоос нэг хүүхэн аваачсан. Их л эрэх танк амтан байдаг. Өвгний энэ яриг дуугүй чагнат суусан чанцал босгон харааж. Юу гинэ? Балбар их нартэй юм.
гэж гайхаж тасран асуухад өвгнийг хариу хэлэхээс өмнө гүйн гарав. Даалуучдын нэг нь "Газгар далай гахалтсан, говийн хөөхөн шахалтснаа" гэж өндөр дуугаар дуугархад балбар "Хүн галуу нагал навч хурын уул хурмастын хэшиг ясны хайртай янжин янгийн хайртай чанцал татлаа татуулху" гэж адтай хашгирав. Нөгөө нэг нь "Нотогт байдаг янжин замад байдаг чанцал" гэж хэмээн сухтуурхад цөмөөрөө бүдүү нарийн дуу гарган хөхрөлдөн. Чанцал бүүн хар юмд бөглөрн давчцсан цээжээнд дарж шүүр салтаар гэрээс холдон явв. Нар шингэж цагаан гэгээ туссан үе байлаа.